le chariot avec des cuir de vache. Et de yak, comme ça. Tout le monde et maintenant le monsieur qui va nous expliquer l'ancienne yourte de Mongolie qui est faite naturellement, la nature matérielle. Ça s'appelle Энэ одоо 1800 оны үеийн дотор дайргаан спортын дайргаан үзэмчин талын гэр байгаа. Дотор талын эдийн засгийн сахиус энэ одоо манай эзэн зөв юм байна. Мөчийн одоо чигээр одоо за бид нэг хадгалж одоо өвөө уламжлаж тэг одоо тээж байгаа та. Юм ингээд 200 жил гараа ингээд хадгалаад манай өвөө юм зам хүн байсан. Үүний бурхан сахиус тэгээд бид нар ингээд сахиусны гэр бол хадгалж ингээд ангийн явдаг. Тэгээд жилийн жил дан шиг наадам за энэ соёлын сайхан энэ наадмуудаа гаргаж олон түмэндээ өгүүлж хүүхд багчуудад өв соёл ийм юутай гэж ингээд санахад өгүүлж харуулж ирдэг юм аа. Энэ өгөрөөд одоо бид нар дэлхийгээс ондоош гэрийн гурван наадам одоо энэ өв соёл те энэ өгөрөөд бид нар дэлхийд ондоош ганцхан ийм л юм байдаг. Дэлхийд бид нар тэрийг ингээд өвдөж байгаа ингээд их сайхан хадгалж ингээд нангид явж ард түмэндээ үзүүлж байгаа маа. Тэгээд дараа өвөө болоод энэ манай өвөө одоо эзний бол эзэн зөв одоо 4-5-2-ыг орж байна. Ийм одоо бурхан сахиусны гэр байгаа. Тэгээ бид нар сахиусны гэр учраас ингээд нэг ширхэг одоо юм дутаахгүй улам ингээд чамдаа хадгалж нандгинж ингэж тэгээ соёлынхаа үрдгүүлж тийм ээ ингэж явдаг юм аа. Нэрийг одоо юугаар хийсэн бэ? Одоо энэ дээр үед бол бас ямар ч одоо хадаас гэдэг юм уу? Одоо бүх юм цуглуу одоо л хадаас өрөөх юм болсон. Одоо бол яг манай болж өгүүлэл одоо өвдөр сурын оролцуулаад байгаа. Тэгээд одоо 200 жилийн настай юм чи алсаасаа жоохон юм хэврэгшжээ тийм ээ. Тэгээд одоо гэрийг бол одоо яг өөрийн гараар хийсэн цагаан хэсгээр байна. Тэгээд оос өгчнүүдээр бол бүгдээ сайхан сардгийн хөвгөрөөр ингээд том хийсэн байна. Сардгийн хөвгөрөөр хийсэн. Сардгийн хөвгөрөөр за хаяач гэсэн одоо ингээд дандаа зээг наа байна. За үнэн нь бол одоо суулбарын өн байгаа. Хан нь бол Монгол модон хан байгаа. За эсхий үг яг эсхий үг гэж байгаа. Найз авч байгаа хоёр юм байж шүү дээ. Тийм ээ. Аа ингээд байна. Тэгээд юм уу гэж ажиллаж тийм ээ. ингээд гэрийн одоо гаруун талаас яхан бол за энэ одоо сайхан хараг сэж байна. За зайлан богц гэх тийм ээ одоо морин дээрээ сайхан ингээд оолж байна. За энэ бүхүүр Одоо энийг юугаар ямар материалаар хийсэн бэ? Энэ одоо үгийн шиш ингээд энэ ч одоо сайхан бас үгийн ширээ идээд ингээд бүгдийг гараараа ойсон гэсэн үг шүү дээ. Гараар дандаа гараар тэр үеч юм машин бол энэ ч одоо ингээд дандаа гараар шүү. Энэ одоо 200 жилийн настай ер нь ойрхон. Тэр бол ерөөсөө дээд нь одоо ингээд 200 жилийн настай дээд хадгалаад байсан. За энэ имэйл байгаа. Энэ одоо ингээд бүр халах имэйл. Тэгээ одоо ингээд үдцэн одоо энэ юм уу төлөмөл үнэгээ сордсон. За энд одоо сорнууд тасарсан учраас одоо ингээд шинжилсэн босчом ингээд. За энэ 6 наалттай Монгол утас гэж Эдэн Монгол утас гэж. За энэ бол одоо ерөөсөө ингэж их одоо юм ховор байсан юм уу дээрээ усууд ийм байсан одоо ингэж нь өмссөн маш тийм ээ. Энэ бол одоо нэг зүйл одоо байгалийн материал байна шүү дээ. Ийм юм ба шүү дээ. Энэ ор бол одоо ингээд наараа ор тийм ээ. За орн бол адилхан. Захур буу. Энэ захур бууг бол одоо өөртөө сумаа хийгээд дараа хийгээд ингээд сайхан хотондоо дуургаад ингээд тухай бол чон. Энэ бол бүр ганграаных нь одоо дээр одоо энийг ингэж мөнгөөр ингэж одоо юу байсан. Энийг одоо би сайн хэлж идэггүй. Энэ дээр бас нэг өөр төрлийн одоо үг одоо тэр ан мангааг нь хад бас те бас өөр нэг юм юутай там ажиллаж амлуулсан гэсэн юм ээ. Тухай юмдаа бас антныг хайрлсан энэс нэгүүлсэн байна шүү дээ. Өөр би бод тэгээд ангааг надад гэдэггүй байна тийм ээ. Ийм байна. За энэ ширмэл дагуулж байна. Энэ болохоор одоо ер нь юу эсхий энэ бол эсхий шүү дээ Монгол эсхий. Тэгээд сайхан хэмжээ сайхан ингэж ширсэн. Тэмээний уцаа ширээ шүү дээ гэж.
Тийм ээ. Аа энэ бол одоо сайхан юу вэ? Сексуургэн тустай дээд байх юм ээ. Дээд аа дээд. Өөр Тулаахан. гадуур нь одоо нэг юм байхгүй. Ингээд эсгээд ялтай одоо энэ эсгээд цагтаа байсан. Тийм байна. Тийм байна. Эсгээд эсгээд цагтаа ингээд ангас сексуургэн дээр. Яа дэшээ энэ бол одоо бөөгийн хэцэн гэрэг цагтаа одоо бардаг гэж одоо цааны хэврээр юм хандгай хэврээр гэсэн одоо ингээд тийм энийг бол яг зөв мөжинцэг гэлээр Бөөгийн юу вэ? бөөгийн Ёс зан үйл. гэдэг бардаг. Бардаг. Энэ одоо Эстний одоо 2-300 жилийн хэдэн ч жилийн төвдөө ийм сайхан автар байгаа. За энийг бол одоо ингээд сураар ингээд одоо сайхан хинжээлээд тэгээд ингээд үдээд ирсэн. Тэгээ Монгол чөлтэй бор автар байгаа. За морин өөр бол одоо юунаас үүдээд морин өөр гэж яасан. Тэр мориныхоо хурдан мориныхоо толгой тэгээд сүүлээр нь чавцаа нэгээд тэгээ морин өөр гэж гарч ирсэн. Домгоод надад бүсний энэ одоо говийн савд гэж байгаа. Болонгоо ирээд зааж өгдөг. За ингээд алтан гэрэлгээ судрын барьж одоогээр судрын бандрагчгээ судрын заавч тийм хүн юм. Аваад яг нэг төрөж харна гэж хэлчихсэн. За энэ авдрыг За бохос госын яг түрүүний харны яагаад. За нэг бахан одоо бохны юм тийм ээ. За ингээд сайхан бүгд одоо ингээд нуусгүй явж хатгаар одоо энийг жишээ нь. За ингээд энэ нуус байхгүй ингээд зааны ясан гэдэг. За энэ ингээд сайхан ингээд за ингээд сайхан явчих. За ингээд энэ одоо өнөө нь одоо хондоо сатгын тоон одоо шүү дээ. Сатгын тоон гэж одоо ингээд хоёр хуваагдчихдаг өнөнд дошоо буудаг. За тэмээ хүрэн очиод одоо их сайхан хамжтай. Одоо өргөж юм да тийм ээ. Түгээгтэй юм аа мод ваа. Я дараагийнх нь толгой бол одоо энэ сүүлийн үед ийм дөрвөн юм тавьсан. Тэгэхээр гурван юм толгойтой толгойн гурван чулуу гэх тийм. Одоо бол ягаад сүүл дөрөв болсон юм бэ? Энэ толгойн гурван чулууроо юм ташиж байна гэдэг ингээд дөрөв болсон. За энд одоо ингээд сайхан бүрхээрээ тавиад доорн сайхан ширэн доондоо энэ цагаагаа хийгээд тэгээд ингээд Монгол аригчид энд ингээд тооныхоо дуурсараа гэж гарсан байна. Энд бол яг ингээд хоосон байж бодох тариа авсан. За энэ ингээд бүрхээр за энэ бор автар, эмээгийн бор автар гэдэг. Сайхан бор автар маань. За энэ ингээд эргүүл уу, эргэнэг гэж ярина. Зарим газар эргүүлч гэж ярина тийм ээ. За энэ гоолийн шанах ч одоо ингээд өөрөөс нь ямар ч одоо юм юу баг тийм ээ. Шууд ингээд татаж хийсэн. Энэ агаар хувь ингээд одоо зөв юм уу одоо юу вэ? Энэ уур нэг юм гэж байна. За энэ одоо ачиг өөрөө туснаа яв. Ачиг өөрөө туснаа яв. За энэ одоо бас цаагаа нүс энэ ташин гэдэг дэрсээс үүссэн. Шинэ байна. За энэ бол одоо өөрийн цаадах юм байна. За данкнууд бол энэ бол одоо ингээд сапаа хийгээд сапаа хийгээд энэ гол юм толом хөрөл удаа хөрөл удаа. Тэрсэн хөрөлөө шээ. За энэ одоо сайхан термин удаагаа сайхан хийгээд тэгээ удаагийн чинь хайр тоон дээрээ сайхан хуурчныхаа дараагаар самраад юу гэнэ хальсын гарчин. За тэрний дараагаар нөгөө юу яасан 10-аагаар хийгээд яа тийм ингээд тэгээд сайхан дараагаар шигшээд тэгээд 10 ангууд гарч ирнэ 10 ангууд дөрөв авчих. Яа гэсэн. нач Энэ юунуудын дундуур 10-аач орно. Яг эндээ ингээд нинүүгээр яваад ингээд 10. яг энэ терм хэдэн жил настай ойролцоо юу? Юунаас л 200 жил настай. Ямар сандаа хагараад ингээд хөссөн ш тийм ээ. Тийм. Хатны одоо сүг зургийн дэвтэй байгаас тийм бараг. Тийм бай. Энэ эргэн тойронд нарсаар хэдний урагштай. Хагарахгүй гэсэн. Одоо ингээд хагарсан ш тийм. Хагарсан үү тийм. Тэгээд энийг нарсаар хамгаалсан ш. Хай. За. Яаж тэгээд Et voilà, on a retourné aux capitales de Mongolie. Je suis très content de l'activité aujourd'hui et je pense que le gouvernement mongol qui organise ce grand festival avec la participation de 21 ethnies, ethniques groupes de Mongolie et qui habitent tout au long de la territoire de Mongolie.
Et je pense qu'à l'aide de cet événement, on a possibilité de voir en même temps tous ces gens-là et pour sentir comment la culture de différence. Et je pense que ce petite vidéo vous a donné quelques messages à la culture de Mongolie et je pense que le gouvernement qui organise cette activité pour augmenter le nombre de visiteurs de tourisme secteur en Mongolie pour propulser l'économie de Mongolie. Et voilà, je pense que ça vous a plu et à la prochaine vidéo. À bientôt.